За энэ сарын 22-нд эхэлсэн ардчилсан намын дарганы сунгаа сурталчилгааны хамтарсан уулзалтуудаар үргэлж жилж байна. За нэр дэвшигчид Төв аймаг болоод Бахангай дүүрэгт хийсэн сурталчилгааны уулзалтын тухай мэдээг одоо үзүүлээ. Хинтэй Дорнод, Сүхбаатар, Говьсүмбүр, Дорногов аймагуудад сурталчилгаагаа хийсэн ардчилсан намын дарганы сонгуульд нэр дэвшсэн 5 нэр дэвшигч Төв аймаг болон Бахангай дүүрэгт сурталчилгааны уулзалт хийлээ. Тус намын гишүүд дэмжигчид энэхүү сурталчилгааны уулзалтад идэвхтэй оролцож, нэр дэвшигчдийн мөрийн хөтөлбөртөө танилцаж, өөрсдийн санал бодлоо хэлж өгсөн юм а. Хамгийн гол нь ард иргэдийн төлөө ажиллах хэрэгтэй. Ерөөсөө хүү одоо тэр нам төр гэж ярихаас илүү хүний төлөө. Энэ залуучуудыг үнээр өргөн хэмжээгээр оролцуулж Нэр дэвшигчид сурталчилгаагаа тэгшэрхэн зарчмаар явуулж байгаа. Тухайлбал тэд тус тусын мөрийн хөтөлбөрөөр суглааны дарааллаар 20 минутын хугацаанд багтаан танилцуулж, ардчилсан намын 6 дугаар их хурлын шийдвэрээр байгуулагдсан сонгуулийн хорооныхоо тогтоолзаснаар сонгуулийн сурталчилгааны бүх хугацаанд уулзалт, бусад сурталчилгааны үйл ажиллагаагаа хамтран хийж байгаа юм а. Нэр дэвшигчид намын даргад өрсөлдөг болсон шалтгаанаа гишүүд дэмжигчдээ инхүү тайлбарлаж байна. Манай журмын нөхдөд энэ намын даргын сонгуульд чи ардчилсан намын нэр хүндийг бодож нэр дэвших ёстой гэдгийг хүлэмжшэрж өнөөдөр би энэ сонгонд оролцож байгаа. Намаа дахиж буцаагаад ялтанд хүрэх хэрэгтэй. Бид нар хамтдаа зөндөө олон ялтар байгаасаа хамтдаа зөндөө олон ажил хийж чадсан. Миний хүсэж байгаа хамгийн чухал зүйл бол хүмүүсээ дэмждэг улс орон, хүмүүсээ дэмждэг нам болох хэрэгтэй. Анхан дунд шатны намын байгууллагууд нь нээлттэй байж чаддаг, оролцоотой байж чаддаг. Гишүүн нэг үрийн оролцоо хангаж чадсан. Тийм арц намыг би байгуулахын төлөө арц намын даргад нэрээ дэвшүүлж байгаа юм аа. Намын даргын сунгаа бол ойлголцлын сунгаа гэж би харж байгаа. Угаасааш тийм байдаг. Намаа хагалахын тулд батсан сунгаад орохгүй. Намаа нэгтгэхийн тулд би энэ сунгаанд орж байгаа.